Оршихуйн өвдөс барай засал сургалтын төв. Эмгүү эмчилгээний шалгарсан аргыг 60 хоногт эзэмших ховрхон боломжийг танд олгож байна. Уламжлалт ангаах ухааны мэдвэл зохих арга техникийг онол практик дээр үндэслэж сурахаас гадна 16 наснаас дээш бүх насныхан суралцах боломжтой. Улсын хэмжээнд болон олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн аль бие усны бүртгэлтэй мэрэгжлийн үнэмлэх сертификат олгодгоорон давуу талтай. Манайхыг Баянгол дүүрэг Гандангаас Гэсэр сүм рүү уруудах зам дагуу байрлаж байна. Харилцах утас 80 тэг 5 тэг 6 9963 59 17. Бид бодит үр дүн гамлан оршихуйн өвдөс барай засал сургалтын төв. Сайн байцгаана уу? Энэ удаа та бүхэндээ өнгөрсөн 3 дугаар сард шийдэгдсэн нэгэн харамсалтай хэргийн талаар ярих гэж байна. 2023 оны 6 дугаар сарын 16-ны өглөө 8 цаг өнгөрч байхад Америкийн нэгдсэн улсын Ohio мужийн Cleveland хотын оршин суугч Кристел Канделеро гэдэг эмэгтэй 911 рүү залгаад хүүд маань тусламж хэрэгтэй байна. Яаралтай маш хурдан ирээрээ бурхныг бодож хүүд маань яаралтай туслаач гэж байдгаараа орилж уйлж дуудлага өгсөн байна. Эмнэлгийн тусламж цаг алдалгүй хурж ирж хүүхдэд анхны тусламж үзүүлж эхэлсэн боловч харамсалтай нь хүү нас оржээ. Ингээд цогцыг шүүх шинжилгээнд оруулав. Тэгтэл хариулт нь маш сонин. Хүүхдийн хотоодонд ямар ч хоол байхгүй байсан бөгөөд ус чуугаагүйжээ. Тийм болохоор өлсөж ангасны улмаас нас орсон гэдэг нь тодорхой болов. Ээж Кристлийг нь харахад гэрийн хувцастайгаа байсан бөгөөд энэ нь гэртээ байсныг гэрчилж байв. Тэгсэн ч гэсэн цагдаагийнхан Кристлийг тэр дор нь баривчилж цагдаагийн газар авчирхад тэрээр өөрийнхөө бурууг хүлээсэн байна. Кристел Канделеро нь 1991 оны 9-р сарын 11-нд төрсөн бөгөөд 32 настай ганц бие ээж байжээ. Өрх толгойлсон ганц бие залуу ээж байсан болохоор мэдээж түүний хувьд аливаа саад бэрхшээл таардаг л байсан байх. Тийм ч болохоор өөрт нь хань болох хүүд нь аав болох эр хүнийг дотроо хайж эрэлхийлж явсан нь мэдээж. Харин Кристел өөрийгөө ганц бие ээж гэдгээ, хүүхэдтэй гэдгээ тэрхүү найз залуудаа хэлээгүй. Нэг өдөр найз залуу түүнийг хамт аялалд явахыг урьсан бөгөөд тэрээр урилгыг нь дуртаяа хүлээн зөвшөөрч Ohio мужаас хэдэн зуун маилийн алсад орших Puerto Rico руу хоёулаа явсан юм байна. Аялал нь мэдээж зугаатай сайхан байсан болохоор далайн эрэг дээр амарч байгаад буцахдаа Мичиган, Детройтаар дайраад нийт 10 хоног аялсны эц 6 дугаар сарын 16-нд гэртээ иржээ. Түүний гэртээ орж ирэхэд ой 4 сартай жайлын хүн нэг л биш байхыг анзаарч дуудлага өгсөн тэр байв. Анхны дуудлагаар очсон эмч Фаралия хэлэхдээ биднийг очиход хүү шээс баасандаа байдгаараа холилдоод бараг дарагдчихсан хэвтэж байсан. Амьтад хүртэл өөрийнхөө үр зулцгийг асарч хайрладаг шүү дээ. Гэтэл хүнээс гарсан хүүхэд гэхэд турж ицээд хоёр нүд нь байдгаараа хонхоож ухархайдаа наалтсан, уруул аманд хатаж хуурайшсан, хумсныхын завсраар битүү ялгагдс орчихсон байсан хэмээн шогшрон ярьж байлаа. Хүүг нас барахаас 2 сарын өмнө эмчийн үзлэгт оруулж исэн бөгөөд тэр үед тэмдэглэгдснээсээ 7 футээр бага жинтэй болсон байв. Cleveland хотын цагдаагийн ахлагч Тереса Гомес болон энэ хэргийг үзсэн харсан бүхэл хүмүүс хөөрхийхөө гөрөвдөж улмс туслуулж байлаа. Анхандаа Кристел цагдаа нарт хүүгээ орхиод бүхэл бүтэн 10 хоног явсан гэдгээ бол хэлээгүй. Мөрдөн байцаалтын явцад түүний гэрийнх нь гадна камерын бичлэгийг шалгаж үзсэн юм байна. Тэгэхэд бол 6 дугаар сарын 6-ны өдөр чамдаамаа аваад аялалд гарч байгаа Кристлийн бичлэг өгөөд 10 хоногийн дараа буюу 6 дугаар сарын 16-ны өглөөний 8 цагт уцан ирж байгаа бичлэгүүд нь гарч ирсэн. 2024 оны 2 дугаар сарын 2-нд түүний анхны шүүх хурал болсон бөгөөд шүүх хурал дээр Кристел бага насны хүүхдээ хараа хяналтгүй үлдээсэн өөрийн бурууга хүлээн зөвшөөрсөн байна. Мөрдөн байцаалтын явцад бас нэг тодорхой болсон зүйл нь Кристел зөвхөн энэ удаа хүүхдээ ганцаарнг нь орхиж байгаагүй ажээ. Тэрээр энэхүү аялалд явгаасаа нилээд хэд хоногийн өмнө бас л найзуудтайгаа зугаалж явхдаа 2 хоногоор хөөрхий жайлыныг гэрт нь ганцаарнг нь орхиод явсан байдаг. Урд нь намайг 2 хоног орхиод явхад хажууд нь тавьсан сүүгээ уугаад байж байсан. Тийм болохоор би түүний хажууд нь ус болон эдэн шил сүү үлдээгээд явсан хэмээн хэнэгчгүй хэлсэн байдаг. Шүүх хурал дээр прокурор хэлэхдээ
Цагдаагийн болон түргэнийхнийг очиход Кристал Канделеро хэдийгээр аяллаа хувцас сольж өмсөж, гэрийн хувцас өмсөж амжсан байсан ч хөөрхий охины туулсан аимшигт түүхийг нууж чадаагүй гэж хэлсэн байна. Охины туулсан зовлон шаналл, айдас түгшүүр, өлсгөлн тарчлаан хэдэн өдөр хэдэн цаг үргэлжилсэнийг хэн ч мэдэхгүй. Энэхүү аимшигт мэдрэмжүүдийг биеэрээ туулаагүй болохоор бидний хэн ч ойлгож чадахгүй байна. Шөнийн харанхуйд Кливленд хотын гудамжаар хөөрхий бяцхан охины аврал ирсэн уйлаан хэрхэн цахиртан цойротож байсныг хэн ч сонсоогүй бөгөөд хэн ч түүнийг аврахаар ирээгүй. Аргагүй шүү дээ. Авран хайрлаж энэрн нэгүүлсэх ээж нь түүнийг орхиод алсын явсан юм чинь. Харин хөршайлынх нь хаалганы хонхны камер нь 16 сартай охины уйлан бархирах чимээг ялангуяа ээжигээ явснаас хойш 2 дахь хоног дээр илүү тод уйлж байсныг нь бичин үлдээжээ. Энэхүү түүний уйлах чимээг Жайлины уйлах чимээ гэсэн нэртэйгээр TikTok дээр тавьсан байна лээ. Та бүхэн сонирхно биз? Их хүүхэд хоёрын холбоо бол хамгийн цэвэр ариун, хамгийн ариун нандин холбоо байдаг. Энэ холбоо бол хайр, итгэлцэл, говьд шантаршгүй хамгаалах сэтгэл дээр тогтдог юм. Тийм болохоор чи хамгийн өөдгөө, хамгийн увайгүй оруулалтыг хийсэн хэмээн шүүх хурал дээр прокурор Канделерод хэлж байлаа. Тэр бяцхан хүүхэд хэн нэгэн ирж аврахыг төвчээртэй хүлээсээр байсан. Хэрвээ та хүссэн бол үүнийг зөвхөн утсаар яриад ч хийж болох байсан. Ойр дотны хэн нэгэн лүгээ утсаар залгаад би хүүхдээ гэртээ ганцаарнгийн үлдээсэн, хоолунд өгч харж асарч байгаарэ гэж та хэлж болох байсан. Өлсөж сангасандаа амьд үлдэхийн тулд үрчин баасаа идэж байх үед далайн ирэг дээр чиний авахулсан зургийг би харж байна хэмээн шүүгч яриандаа хэлсэн юм. Мөн шүүгч Бендер шахан цааш нь үргэлжлүүлэн ярихдаа чи Жайлиныг хүртэл менежин хорхоос гаргаагүйтэй адил та ч гэсэн үлдсэн амьдралаа эрх чөлөөгүй өрөөнд өнгөрүүлэх ёстой гэж хэлж байв. Түүнийг шийтгэх явцад ахлах мөрдөгч Паул Жайлины дүр төрх хизээч мартагдахгүйгээр сэтгэлд минь хамгаалагдсан үлдлээ гэж өгүүлээд өөрийнхөө бичсэн шүлгийг уншихад шүүхийн танхимдах хүмүүс нулимсаа барьж чадахгүй уйлж байлаа. Тэрхүү шүлгийг нь та бүхэнд би чадах ятгаараа дуудаж өгье. Жинхнээсээ олж чадаагүй шудраг ёсны төлөөх үсэг юм. Аимшигт тэр өдрүүдийг төвчсөн сахиусан тэнгэрийн эхний үсэг юм. Энжил гэдгийн гэж байна. Хайрлагдаж чадаагүй өдрүүдийн харуулсалт хайр юм. Love гэдгээр нь тэгж ах шиг байна. Буцаад ирэх шин залуу амьдралын төлөө юм. Young гэдгээр нь тэгж ах шиг байна. Тэр өдөр Жайлины олж авсан шин мөнхийн амьдрал юм хэмээн Жайлины нэрийн латин үсгүүдээр нь толгойлоод ингэж бичсэн байлаа. Хүмүүс ийхүү шаналн гашуудаж байхад харин Кристлийн ээж аав хоёр охиноо өмгөөлөхийг оролдож байв. Аргагүй л дээ, өгтөл үр харам гэдэг болохоор мунхаг тэнэгч гэсэн өөрийнх нь үр юм болохоор харж байгаад яллуулах нь хэцүү байсан биз. Ээж Кэти Торрес нь шүүхийн өмнө хэлэхдээ энэ бүхэн бол миний охин Кристлийн буруу. Гэхдээ охин маань сэтгцийн өвчтэй зүгээр байж байгаад гів гинс тухайн алдаж татаж ундаг байсан бөгөөд удаан хугацаанд эмээ уухаа болсноос хойш сэтгэлийн хямрал төгшөөр нь түүнийг байнга зовоож аливаа юмд зөв шийдвэр гаргаж чадхаа болчихсон хэмээн ярьж байв. Харин Канделеро Кристэл өөрийн тухай сүүлчийн үгээ хэлэхдээ би өөрийнхөө хийсэн үйлдэлийг зөвтгөх гэж байгаа юм биш. Гэхдээ намайг ямар их зовж, юу туулж байсныг хэн ч мэдэхгүй. Би өдөр бүр Бурханаас өршөөлгөөн залбирдаг. Бурхан болон Жайлин хоёр намайг уучлсан гэдэгт итгэж байна хэмээн хэлсэн байдаг. Кливленд хотын цагдаагийн дарга Дороти Тод олон нийтэд хандаж хийсэн мэдээлэлдээ манай хотод гарч байгаа хүн амны хэрэг болгон чухал боловч хүүхэдтэй холбоотой хэрэг бол илүү чухал. Манай хэлцийн гишүүд ялангуяа хүн амны хэрэгтэй тэмцэх тасгийн гишүүд маань Жайлины хэргийн шудраг үннийг тогтоохын тулд уйггүй зүтгэж байсан нь нийт хотынхны сэтгэлийг хөдөлгөж байна. Бид нийгмийн аюулгүй байлгах ялангуяа ийм утга учиргүй хүчирхийллийн хэрэгүүдээс сэргийлэх хэрэгтэй гэж ярьсан байна. Ингээд 2024 оны 3 дугаар сарын 20-ны өдөр болсон тангарахтны шүүх хурал дээр шүүгч Брэндон Шихан яллагдагч Канделеро Кристэлд хугацаанаас өмнө суллагдах боломжгүйгээр бүх насаар нь хорих ялыг оноосон байна.
та нарт нэг юм дуулгахад Талигач хүүгийн эцэг Хенрийн уг эмгэнэлт явдлын талаар ярихдаа би энэ тухай мэдээнээс л олж мэдлээ гэсэн яриа нь бол TikTok дээр тавигдсан байдаг юм байна. За ингээд та бүхэндээ нэгэн харамсалтай өр өвтгсөн хэргийн тухай ярьлаа. Эрэгтэй хүнтэй харилцахын төлөө ирчүүдийн өмнө өөрийгөө цэвэр ариун сайн сайхан харагдуулахын төлөө үр хүүхдээ нуудаг эмэгтэйчүүд манай улсад ч бас бичгүй байдаг. Үр хүүхдээ нууж байгаа нь тэднийг юун цэвэр ариун харагдуулахтай мантай харин ч хамгийн арчаагүй, хамгийн дорой, хамгийн хувиа хичээсэн харагдуулдаг гэдгийг ухаардаг байна. Харамсалтай. 1990-ад оны ихэр нэг эмэгтэй хүнтэй суухын тулд нөгөө залуудаа өөрийгөө хүүхдгүү гэж хэлээд тэгээд 4 настай хүүгээ уурын зууханд хийж шатааж байсан эмгэнэлт хэрэг гарч ирсэн. Тэр үед энэ хэргийн талаар буун дуулаанд дэгдэж хэвлэл мэдээллийн хэрэгслэр олонтоо яригдаж сонссон бүхэн жигшин зэгүүцэж байсан юм. Кристэл гэдэг эмэгтэй үүн шиг л одоо үр хүүхдээ нуухыг хүссэн байх, эсвэл одоо ээж аавынх нь хэлснээр сэтгцийн асуудалтай байсан байх. Ингэж тайлбарлахаас өөр ямар ч арга алга. За ингээд энэ удаагийн дугаар нэг юм байла. Саатан сонссон та бүхэндээ баярлалаа. Баяртай. Та бүхэн маань лайк, subscribe дарахаа битгий мартаарай.